Мартын 8-ны баярын орой. Арай намайг ирээд авчаарай. Оо за. Хаана очих юм миний арай? Доор доор нэг давхарт лифтний хажууд байна. Хүүхнүүдийг ойлгохын тулд хүүхнүүд шиг л сэтгэх хэрэгтэй гэж бодсон баяраа гэнэт сонин сонин аашилж найзуудтайгаа муудалцаж хэрэлдсэнээ цурхиран уйлав аа. Энэ ээж дүү хоёр гэрийн даалгавар хийж эхлэхээр л миний зүрх хурдан хурдан цохилбол ээжийн нүүр лүү ч харж чаддаггүй юм аа. Хоморгонд нь явчих вий гээл. Ёстой аймаар юм аа.